За төслийг бол дэмжиж байгаа. Хэдэн жил бас хилцүүлэгд байж орж ирвэ гэдгийг нэгдүгээрт асууя. Засгийн газраас 2021 оны 11 сарын 24-ний өдөр өргөн барьсан байгаа. За энэ бол олон жил 4-5 жил сүүлийн 4-5 жил яригдж байгаа төрийн бус байгууллага үйл л да. Бид нэр төрийн бус байгууллага гэдэг нэрэндээ тасцсан. Уг нь бол 20 жилийн өмнө иргэний хуулиа гаргахтаа сан холбоо гэдэг нэршилтэй байхыг иргэний хуультай хийчихэд тэрийг 20 жил буруу явуулахтаа ингээ буруу явуулсан. Тэгээд одоо энэ зөвтгөж орж ирж байгааг бол би дэмжиж байгаа. За ерөнхий сайд Монгол Ардын намын дарга бол одоо удаа дараа хэлж байгаа. Авилга ашиг сонирхлынтай тэмцэх асуудал бол эрх барьж байгаа Монгол Ардын намын 1-р бодлогын асуудал. Монгол Ардын нам их хурлаараа энийг албан ёсоор хэлчихсэн. Авилга ашиг сонирхлынтай тэмцээ гэвэл бодлогын төвшөнд тэмцэх ёстой. Яг энэ хүрээнд би орж ирж байгаа санаачилгаа гэж тодорхой дэмжиж байгаа. За харин төрийн байгуулалтын байнгын хороогоор ганцхан хилцэх байсан уу? Энэ бас хууль зүйн байнгын хорооны эрх судал би бас байгаа байх гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр авилга, гэмт хэрэг, мөнгө угаах терроризмтэй тэмцэх асуудал бол мөн хууль зүйн байнгын хорооны эрх судал байдаг. Манай улсыг олон улсын байгууллагууд саарал жагсаалтанд оруулсан. 5 шаардлага тавьсан. Үүний нэг нь төрийн бус байгууллагын хуулийг шинчлэх гэдэг шаардлага байгаа. Ингэхгүй бол бид энэ хуулийг дэмжихгүй бол дахиад саарлалтад орноо. Тэгэхээр хууль санаачлагч энийг бас сайн хэлж өгөөч гэж тодруулж асуух гэж байна. За тэгтэл одоо бас энэ намын дарга ерөнхий сайд ингээд засгийн газрын тэргүүн ингээд манлаалаад байдаг. Тэгээд доогуур нь бужигнуулаад байх юм. Одоо би өнөөдрийн мэдээ уншиж. Засгийн газрын агентлаг шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газар дэргэдээ мэрэгжлийн нэгдсэн холбооны үндэсний зөвлөл байгуулж байна өнөөдөр. Энэ яаж вэ? Холбоо энэ иргэний нэгэн байгууллага гэдэг чинь төрөөсөө тусдаа төрийн байгууллагаас хараат бус ангид иргэдийн сайн дурын эвлэлд нэгдсэн үндсэн дээр байгуулагдах ёстой байтал төр нь өөрөө ингэ төрийн бус байгуулга байгуулж байгаа юм. Одоо өнөөдөр сарын өмнө өргөн бүдүүлсэн хууль дээр энэ хуулийн одоо бидний хэлцэгсэн шийдэгч байгаа хууль дээр хоригдсон байгаа. Тэгээ энэ дээр шадар сайд гүгөө очсон байгаа. Энэ одоо ерөнхий сайдынхаа бодлогыг эсрэг үүсэж байгаа юм энэ нөхдүүд. Тэгээ нэг ийм бодлого явуулах гэхээр мэдтгэмүү мэдтгүмүү ямар учиртай нь мэдтгэхгүй юм үйл ажиллагаа явуулах. Би зүгээр тааж бодлоо. Энэ хууль дээр жишээлбэл юу бид нэр бодлого дэмжиж байгаа вэ гэхээр авилгатай тэмцэхийн тулд энэ төрийн худалдаа авах ажиллагаа тендер гэсэн үг. Энэ дээр мэрэгжлийн холбоодыг татж оруулна. За энэ сургаар нь одоо тэгээд нэг нөхтүүд нь нөгөө гараараа мэрэгжлийн холбоодынх нь өөрсдөө дэргэдэ байгуулад эргээ тендерээ өөрсдөө 100% мэдэх гэж юм хийгээд байна уу? Би шууд хардж байгаа шүү. Ямар учиртай юм хийгээд байдгийг. Тэгээ өөрөө Эрдэнэс тав тухай компани юу төлөөлөл үзэх зөвлөлийн дарга. Хамгийн Монгол улсын хамгийн их 800 тэрбумын тендерийг зохион байгуулж байгаа байгууллага дэргэдээ мэрэгчтэй холбоод байгуулж. Энэ дээр засгийн газрын 95 сайн зэрэг. За хилцүүлгийг бол тасралтгүй хийж ирсэн. Энэ хуулийг бол 2000 оны ихэрч гисэн шинжлэх ухааны хуулиас явж ирсэн. Энэ дээр ч гисэн одоо ингээд тайлангууд нь гарсан байсан хилцүүлгүүд тайлангууд бүгдийг нь ашигласан байж байгаа. За ашигын төлөө бус хуулийн этгээдийн гэдэг нэртэй байхаас нь эхлээд танхимын болоод цахим хилцүүлэг гэдэг одоо тасралтгүй хийж ирсэн байгаа. За дээрэс нь энэ ашигын төлөө бус хуулийн этгээдийг татаж аваад холбооны эрх зүйн байдлын хууль, сангийн эрх зүйн байдлын хууль гэснээс хойш энэ цар тахлын үеч гисэн цахим хилцүүлгүүдийг иргэний нийгмийн байгууллагатайгаа хамтарч хийсэн байж байгаа. Энэ дээр хүний эрхийн форум, за нээлттэй нийгэм форум, арчлын боловсрол төв, хараат ус судалгааны өрөөлөн зэрэг олон байгууллагууд өөрсдөө оролцсон байдаг. За эдгээр байгууллагуудаас тавьж байгаа бүх одоо саналуудыг үндсэндээ тусгасан. Татврын өнгөлчлөлтийн асуудал, иргэний нийгмийн зөвлөл төр төрийн албаагч анхнаасаа ордгүй байх,
За эргээд энэ аж ахуй үйл ажиллагааг эрхлэхийг нэмэгдүүлэх, за эргээд энэ санхүүжилт гадаадын зээл тусламж авахын эрхүүдийг нээж тодорхой болгох зэрэг бүхий л зарчмын саналуудын үндсэндээ тусгаж оруулж ирсэн. Тэгэхээр яг зүгээр ер нь бас гадуур бас энэ саналыг авсангүй хилцүүлэх хийсэнгүү гэдэг зүйл яригдаад байгаа. Энэ бол ташаа мэтэлээ гэдэг зүйлийг би хэлмээр байгаа. Хоёрдугаарт энэ хуулийн бас нэг одоо үндслэх одоо шинжилж байгаа асуудал мэдээж үндсэн хуульд заасан эвлэлтийн нэгдэх эрхээс гадна иргэний хуультайгаа нийцүүлэхээс гадна ФАТВ-ийн шаардлагууд байгаа. ФАТВ-ийн зөвлөмж 8 дээр Монгол улсын ашигын төлөө бус хуулийн этгээдийнхэн эрх зүйн орчлыг боловсронгуй болох үүрэг амлалт хүлээсэн. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн хугацаанд манай газар дээрх энэ ирсэн багтаа манай улс төрийн одоо төвшин буюу удирдлагын төвшинд бол бүх хүмүүс уулзалт хийсэн. Улсын хурлын дарга, ерөнхий сайд, хууль зүйн сайд, сангийн одоо засгийн газрын холбогдох төлөөлөлтөд үүн дээр бол одоо үндсэндээ энэ асуудлууд яригдсан. Бид нар бас тодорхой хэмжээний улс төрийн амлалт өгсөн байгаа. Энийг одоо боловсронгуй болгоно гэдэг. Тэгэхээр энэ хүрээндээ бас орж ирж байгаа гэдэг зүйлийг бас хэлмээр байгаа. За дараагийн одоо ФАТВ-ийн үнэлгээ маань 23 онд болох гэж байгаа. Сая үндсэндээ ФАТВ-ийн одоо асуудлаар зөвлөмж 8, 15 дээр байсан 15 буюу виртуал хөрөнгийн асуудлыг сая улсын хурал маань шийдэж өгсөн. 8 буюу энэ холбоо сангийн асуудлыг одоо энэ асуудал хилцэгдэд явж байна. Тэгэхээр энэ одоо цаашдын үнэлгээнд бас нөлөөлөх учраас яа харахгүй л одоо энийг шуурхаа бас үзэж бас одоо эрх зүйн орчны боловсронгуй болох одоо зайлшгүй шаардлагатай байж байгаа гэдэг зүйлийг хэлмээр байна. За эргээд яг зүгээр шударгуурстай хэрэгжлэгчийн төлөө газраас зохион байгуулж тэр үйл ажиллагааг бол одоо би бас хэлж дүгнж мэдэхгүй байна. Ер нь төрийн байгууллагаас одоо энэ мэрэгжлийн холбоо гэхүү төрийн бас байгууллага байгуулах энэ үйл ажиллагаа бол хориотой буруу. Энэ өөрөөр эргээд энэ чиглэлтэй ажиллаж байгаа одоо энэ төрийн бас байгууллагын хараат байдлыг нөлөөлсөн, хараат ус байдалд нөлөөсөн ийм үйл ажиллагаа болно гэдэг зүйлтэй бол гишүүнтэй санал нэг байна. Цаашдаа ч гэсэн энэ үйл ажиллагаагаа илүү их ойлгомжтой тодорхой болох үднээс л энэ хуулийг хилцэж байгаа гэдэг зүйлийг би одоо хувьтай бас ойлгож байна. За Батмурын их хөргөшөнд тодруулж өгсөн. За ер нь хүчтэй иргэний нийгэмтэй улс бол хүчтэй дархлаатай хүчтэй байна. Хүчтэй төртөө байснаар ганцхан хүчтэй болчихгүй. Одоо ялангуяа бид Монгол Ардын нам үнэлэхүй олонх байгаа үедээ хийх ёстой гол асуудал бол иргэний нийгмийг хүчтэй дэмжих. Бодиттой, органик, захиалгатай биш. Гадны санхүүжилттэй биш. Бодиттойгоор дэмжих. Тэхийн тулд ийм нэр халахвц зүйлсэн янз бүрийн зоригтой нөхдүүдээс нь цэвэрлэх ёстой. 2018 онд одоо миний би дэд сайдаар ажиллаж байхад энэ төрийн бас байгуулгын хуулийг өргөн барьжсэн. Намайг Монголын иргэний нийгэмд айсан гэж Вашингтон Пост-д нэр цохож бичүүлж исэн. Гаднаас санхүүжилт авдаг, түүгээр амьдардаг хэсэг нөхдүүд. Монголын асуудлыг одоо тэгж Монголын төр өөрөө мэдмээр байна. За шинэ мандат шагш. За энэ холбооны тухай хууль өнөөдөр зайлшгүй батлагдах ёстой гэдэг дээр санал нэг байна. Гэхдээ өнөөдөр энэ хүний эрх үндсэн хуулинд заасан эвлэлтэн нэгдэх энэ эрх чөлөөний асуудлыг зайлшгүй хамгийн одоо гол зарчим болох ёстой.